За сайн байна уу? Гэр боди пэйжээс ярьж байна. За өнөөдөр ингээд 15 дахь хичээл байна. 15 дахь хичээл. За. За Philippines өнөөдөр амьдралын хичээл. The more we work together, the more we can all succeed. За бид нар ингэж маш олоола хамтарч ажиллаад байх юм бол хамтраал байх юм бол яг илүү амжилтанд хүрнэ гэж тийм. За тэгэхээр одоо энэ Body for Life гэдэг энэ 84 хоногийн челленж байгаа шүү тийм ээ. 84 хоногийн 84 хоногт ийм болж байгаа шүү дээ. Ийм байж байгаа ийм болсон хүний тухай тийм. Тэгэхээр 84 хоногийн челленжийг интернетээр маш олон хүмүүс ингээд одоо челленжийг аваад хийж эхлэе. Тэгээд хийж шийдсэн улсууд маань интернетээр дамжуулан одоо хоорондоо холбогдоод нийгэмдээ одоо эерэг нөлөө үзүүлж байна гэж хэлж байна тийм ээ. За ингээд энэ вебсайт болохоор энэ Body for Life гэдэг вебсайт болохоор хүмүүс хоорондоо уулздаг тийм газар болсон байна. Уулзаад нэг дэмжлэг үзүүлдэг, нэг одоо зоригжуулдаг тийм ээ. Тэгээд өөрсдийнхөө одоо юу хийж байгаа ингэж шеэр хийдэг тийм газар болсон байна гэж. Тэгэхээр одоо бол Body for Life гэдэг энэ юу бол байхгүй байгаа гэж ойлгосон. Одоо бол ийм transformation гэдэг энэ бие биесийн шинэ бизнес байна гэж ойлгосон. Бие бизнес transformation гэдэг. Тэгээд энэ пэйжийн линк нь энэ гэр бодиод тавьчихсан байгаа энэ линкийг. За тэгээд энэ зочдын өрөөнд оронгууд та яг өөртөө адилхан хүнийг олно гэсэн тийм. Тэгээд тэдний утгаас адилхан 3 дугаар 7 хоног эхэлж байгаа. Энэ програмын 3 дахь 7 хоног эхэлж байгаа тийм хүмүүсийг олно. Тэгээд тэдгээр улсууд нэг өөртөө адилхан 3 дугаар 7 хоног өөртөө адилхан ингээд тийм одоо санаа тий өөрийнхөө үзэж харж байгаа зүйлийг ингээд шеэр хийчихсэн байгаа. Тэгээд юу тохиолдож байгаа тий тэр өөрийнхөө экспириенс гэх юм юу тохиолдож байгаа тэр санаа бодол тэр одоо өөртөө тохиолдож байгаа зүйлийн тухай ингээд өөртөө чинь шеэр хийчихсэн байгаа. Тэгээд та ч гэсэн ингээд 3-7 хоног дээр бас ингээд танд ямар нэгэн бодол санаа орж иж байгаа бах тийм ээ. Тэгээд энийг бас ингээд шеэрлэн өстэй гэж тийм. Та ч гэсэн шеэрлж болно шүү дээ өөрийнхөө бодол санааг тийм ээ. За. Тэгэхээр зэрэг та ч гэсэн хэн нэгэн хүнийг ингээд дэмжиж одоо тийм ээ зоригжуулаад байх юм бол тийм та ч гэсэн хэн нэгэн хүнийг одоо бас энэ програм хийх гэдэг ингээд одоо ямар нэг бэрхшээл туулж байгаа тийм улсуудыг бас зоригжуулж дэмжлэг үзүүлж болно шүү гэж байна тийм ээ. Тэгвэл хэн нэгэн тал бас тусалж болно шүү дээ гэж байна тийм ээ. Тэгэхээр ингээд мянган улсууд болохоор өөрсдийнхөө одоо яг энэ бодиоор хийж байгаа тухайн үед өөртөө тохиолдож байгаа зүйлийг ингээд ширээгээд байгаамаа. Тэгээд бид нар ингээд олоолаа ингээд хамтраал одоо өөрийнхөө амийг шеэрлээд бусад шеэр хийж байгаа хүмүүсийн зүйлийг уншаал байвал яг бид нар бүгдээр амжилтанд хүрнэ гэж хэлж байна тийм ээ. За өнөөдөр хичээл бол ингээд юу шилж байгаа вэ? Бид нар ингээд интернетээр дамжаад одоо энэ улсуудтай ингээд уулзаад байгаа чинь ингээд жирийн яг л яг одоо өнөөдөр энэ цаана байж байгаа улсууд юм тийм ээ. Тэгэхээр эндээс бол яг энэ сайт руу ороод за монголчуудын хувьд бол би бодож байна л да. Бидний хувьд бол яг зүгээр ингээд юу руу ороод одоо манай монголчуудаас ингээд янз миний ойлгож байгаа бас юу яачсан байгаа. Одоо зөндөө их гэр одоо body building гэж бичвэл яах нь body
ингээд гарчихгүй. За манай монголчууд ч гэсэн за body building. Тэгээ хайх юм бол интернетээр хайх юм бол байх ёстой. За би энэ дээр гаргаж чадахгүй. Тэгтэр ингээд хайх юм бол тийм манай монгол залуучууд зөндөө их ингээд бодигийн тухай бас юм юу гэж хийгээд байгаа. Би сая болж чадсангүй. За өнөөдөр хичээл ингээд дуусгах. Тэгэхээр өөрөөр хэлбэл интернетээр бус хүмүүс яаж хийж байна? Тэгээд өөрөө яаж хийж байгаа талаар бас ингээд бичээд байх юм бол тийм бид нар хамтдаа ингээд амжилтанд хүрнэ шүү гэж хэлж байна. Өнөөдөр хичээл бол тийм үү? За одоо өнөөдрийн амжилтанд хүрсэн зочнтой уулзъя. Жорж Ноли гэж хүн байна. За ингээд 55 настай. За 15 элбээс булчин гэж одоо бараг 3-4 кг тийм 4 кг булчин 4-5 кг булчин бол та болсон байна. Нэмж булчингаа одоо 4-5 кг булчин нэмж чадсан байна биендээ. Тэгээд 25 элбээс жоролцоогоор за 4 тоод хэд вэ? 424. 6 кг гар өөхийг хасч чадсан байна өөрөөсөө. Тэгээд гидс нь одоо ингээ 36 инч байсан чи 32 орж 4 инч гэдэг чинь баг 12 см гидс яах вэ? Багасгаж чадсан байна. Ийм мундаг амжилтанд хүрсэн хүн байна. За уншаа. Тийм. Би энэ онгоцны нисгч тийм ээ. Онгоцны нисгч хүн бол ингээд банк автопилот тэгээд онгоцч нь ингээд агаарт гарангууд нь автопилот гэдэг өөрийгөө өдөртөө явчихдаг шүү. Тэгээд тавьчихдаг шүү автомат дээр нь. Тийм автомат функц дээр нь би ингээд онгоцны автомат функцийг ашигладаг гэж байна л да. Нисгч юм чинь. Тэгээ би энэ Bodyfall тийм Bodyfall-ыг уншихаас өмнө би бол миний амьдрал бол ингээ автопилот дээр байсан гэж байгаа юм. Зүгээр л ингээл урсгалаар явж исэн гэсэн сандаа хэлж байна тийм ээ. Миний амьдрал бас ингээд автопилот дээр бивэс амьдралаа ч гэсэн автопилот дээр тавьчихсан байлээ гэж хэлж байгаа байхгүй. Хүн чинь бол амьдралаа автопилот дээр тавьж болохгүй шүү. Хүн бол одоо юу болоод байна, бизнесмен бүдүүрж гинэ, биемэн сайн байна уу, муу байна уу гэж байнга л харж явах хэрэгтэй утгаас ш. Ингээд автопилот дээр нь тавиал тэгэл за ингээл юу гэдэг бие гаргуунд нь хайж байгаа байхгүй. Тэгж болохгүй гэсэн санаар хэлж байна тийм ээ. Тэгээ яг миний мэдээжээр хувь хүний миний карьер бол одоо нисгчээгээ тийм амжилттай байсан байна тийм ээ. Вэрс гэсэн би одоо сайн нисгч байсан тийм. Миний ажил төрөл дээр бол би амжилтанд хүрч ирсэн юм аа. Тэгвэл харамсалтай нь миний одоо ингээд эрүүл мэнд бол яасан. Курсээс гараа авчихсан гэж байна автопилот. Пилотын дэс учраас тийм ээ. Ингээд гидсэн тамраа тийм үү. Ямар нэгэн байдлаар тийм хүн бол миний эрүүл мэнд бол ямар ч гэсэн тийм курсээс гарсан гэж хэлж байна тийм ээ. Тэгээд хэдийгээр би одоо ингээд одоо дасгал энэ төр хийгээл тэгэл хоолны дайет хоолны одоо тийм юу энэ төр барих гэж оролдоол тий байсан боловч одоо би ингээд нөгөө Boeing 777 гэдэг амар том онгоц өгдөг шүү бүдүүн онгоц гэж хэлж байгаа байхгүй. Тэрэн шиг л тийм бүдүүн ахмад болцсон гинэ онгоцны ахмад бүдүүн ахмад болцсон гинэ. Бүдүүрсэн гэж байгаа байхгүй. Энэ зурган дээр сайн мэддэхгүй. Тэгэхээр амьдралаар бол нэг бүдүүрсэн юм байна л да. Тэгээд энэ Bodyfall сайт дээр би өдөр болгон орж исэн. Тэгээд энэ зочдынх нь одоо нөгөө юунд уншсан тий. Тэгээд тэр хүмүүсийн биш тий. Тэгээд би өөрийнхөө бас амжилтыг ингээд жижигхэн амжилтуудыг яг тийч бичээд байсан гэж тийм ээ. Тэгээд тэнд ингэж байгаа юм байна. Тэнд улсууд ингээд аваад би өнөдр тэгсэн гэж бичсэн юм байна. Тэгэхээр тэрийг ороод би ч гэсэн яг
ийшээ ороод ингээд одоо эмнэлэгөө ороод амжилттай байгаа түүхэд нь ингээд бүртгүүлж орох юм байна. Ийшээ ороод ингээд шир юу яжсэн байна тийм ээ. Ийшээ ороод эдгээр амжилтуудыг шир тийм энэ шир хийсэн улсуудын одоо амжилтуудтай танилцж ирсэн байна тийм ээ. Уншиж ирсэн байна тийм үү. Тэгээ би ингээд бусад улсуудын энэ амжилтын түүхийг уншсан байна тийм үү. Тэгээд энэ болохоор зэрэг намайг би ч гэсэн энэ бас миний одоо намайг амжилт хүрэхэд бусад улсуудын амжилт бол ингээд тусалж ирсэн гэж байна. Тусалсан юм аа гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр ийшээ ингээд оронгууд тийм ээ. Эндээ олон улсууд байгаа шүү дээ. Ингээд тэгэхээр эдгээр улсуудын тухай ингээд эдгээр яаж ингэж ийм байж байгаа юм болсон тийм яаж амжилт хүрсэн гэдгийг ингэж одоо уншаад тийм үү уншиж үзэж байгаа би ч гэсэн өөрөө яхаа амжилтанд хүрэхэд минь одоо бусад улсуудын амжилт хүрсэн байдал намайг амжилтанд хүрэхэд минь ингээд тусалсан гэж хэлж байна. За нэг тийчээд ингээд дуусгая.